Эрхэм үзэгчтэй хоёр амгалаг айлтгын Монголын үндэсний олон нийтийн телевизийн цаг үе үзэл бодлын ярилцлагын нэвтрүүлгээ эхэлж байна. Би өнөөдөр нэвтрүүлэгтээ ярилцлагатай нэгж урьж байгаагүй улсын их хурлын нэгэн гишүүнийг урьсан. Ер нь улсын их хурлын гишүүдийг урьхтаа би голдуу санаачилсан хууль хэрэгжиж эхэлж байгаа хуулийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл хүргэх гэж тэн талаар санал бодлыг нь солилцох гэж урьдаг байсан. Энэ удаад би улсын их хурлын гишүүн Усан цэргийн хаан Амгаланг урьхтаа нэгдүгürt нэг сургууль төгссөн сэтгүүлчт юм байна. Хоёрдугаарт одоо нэг өсвөр залуу үеийн улс төрчхийн үеийн дунд үеийн улс төрчийн хувьд өнөөгийн байдлыг юу гэж харж байгаа юм бол гэдгийг дүгнэх гэсэн. Ингэхийн учир бол би одоо сүүлийн 3 өдөрт сонссон мэдээгээ танд хэлэх гээд байна л да. Нэг том худалдааны төвд павильон түрээслээд 8 хийдгээс залуу тэрийгээ одоо хаагаад түрээсийн мөнгө өгч чадахгүйс болоод хүүхдийнхээ нэгдүгээр ангид орохоос өмнө 2 жил султгаа яваад ирэхээс энэ дүр найдваргүй болчлаа гэж ярьлаа. Хумс застдаг нэг хүүхэн одоо ширээ түрээснэ гэж байдаг ч гоо сайхны салаад. Яршиг зур хідэн лака энэ нөгөө үрдэг юм аваад Америкт 6 сарын султгаа виз аваад хүний хумс засж байгаа дэрийг ихийн сонслоо. Монголын бас тийм жижигтэй орохгүй компани ихэнх хүмүүстээ цалингүй чөлөө өгöd түрээсэлжсэн 4 өрөөгөө ганцхан болгоод 3 хүн тэр өрөөндөө чихэлдэд ингэ суугаад өөр арга алах гэж байна. Үнэхээр хэцүү байна. Бизнесийнхэн хэцүү байна гэж би дотроо тодорхойллоо. Та тэрийг сонд өгсөн ярилцлагатаа бизнесийнхэн чөтгөрийн тойрогт орцсон байна гэж үзсэн. Гэхдээ одоо хэцүү байгаа тухай яагаад хэцүү байгаа тухай энэ төр ярих байлээ. Чөтгөрийн тойрогоос гарах ямар гарц байгааг та харж байна. За та бүдийнхээ энэ өрөө амар амгалан айлтах яа. Тэгээд та бас намайг их хурлд 8 жил суусан гишүүн гэж хэлж байгаа шүү. Би 4 жил сууж байгаа. Анх удаа сонгогдож байгаа. За улс төрчийн хувьд бол арай шинэ хүн гэж хэлж болох бах. За мэдээч бас сэтгүүлч мэргэжилтэй. Тэгээд 92-оос 95 онд бол ил тавчаас тариуцлагатай нарийн бичгийн дараагаар ажиллаж анхны Монголд одоо 90 сурвалжлах сэтгүүл зүй бий болгоход бас тэр үед сонин тогс Ленинград их сургууль төгсөн танаас ахвал сонин тогс ган болд гэд яг одоо нийгмийн шилжилтийн үед энэ Ахимган одоо ахаж ажиллаж байсан энэ сонд их олон хүмүүстэй хамтарч ажиллаж яг энэ нийгмийн болж бүтэхгүй асуудлуудыг бас нэлээд сурвалжилж Монголын сэтгүүлчдээс анх удаа шүүхэд дуудагдчихсан юм түүхтэй тийм ээ та бүхэн бүгдээрээ мэдж байгаа бох тэр Алтай хаягнаас генералууд архи ууж гэн гээд Батлан хамгаалахын генералууд одоо туг хийхчээсэн Алтаараа өөртөө аяхан Алтай хаяг хийлгэжсэн за ингээ эмчилгээ тэжээлийн цэгдэх тураалын цэргүүд гээд бас ингээ яг тэр үед нэг юм нийгэмд тулгамжжсэн асуудлуудаар бас дуу хоолой болж дуурж ирсэн тэр үеийг бас сайхан санууллаа. Тэгээд сайхан санагдаж байна. За мэдээч улсын их хурлд сонгогдоод одоо 4 дахь жилээ болж байна. Тэгээд таны асуусан асуулт бол угаасаа өнөөдөр Монгол хүн бүрийн Монгол айл өрхөрийн тулгамжж байгаа асуудал хүмүүнээс юм. Тэгэхээр бид нар яг ийм өрийн чөтгөрийн тойрогт ингээ орчлоо л гэж би бодод байна л да. Өнөөдөр ерөөсөө өр зээлгүй хүн гэж байхгүй болсон тийм ээ. Төрийн байгууллагад ажиллаж байгаа хувийн байгууллагад ажиллаж байгаа цалингийн зээлтэй, хөдөөгийн малчт маань малчтын зээлтэй, тэтгэврийн өгчүүд маань тэтгэврийн зээлтэй ингээд тэтгэвэр зээлгүй, өргөө улс орн маань бас өрийн дарамтанд орсон ийм л хүнд нөхцөлд бид нар ирчлээ шүү дээ. Тэгээд одоо тэр тусмын бизнесийн одоо орон зай нэлээд хомигдож байгаа. Яагаад бизнесийн орон зай хомигдож байгаа гол шалтгаанууд нь бол мэдээж нөгөө та сая хэллээ шүү дээ. Энээс одоо зөвмөр зовлон тоочод явах вэ? Энээс гарах одоо арга замууд нь өнөөдөр юу байна гэж. Хүн бүхэн өнөөдөр зовлон тоочод суух цаг биш. Тэр тусмаа өнөөдөр улс орныг удирдах байгаа улсын их хурлын ард олонныхоо итгэлийг хүлээгээд улсын их хурлд энэ 76 бид 76 бол орж ирэхдээ улс орноо л зөв удирдъя. Ард иргэдэл сайн сайхан амьдруулъя гэсэн ийм л зорилготойгоор ийм л тангараг өргөсөн улсын их хурлын гишүүд. Тэрнээс биш одоо хин нэг өнөөдөр буруутан болгоод авах бас нэг ийм зөв цаг үе биш л дээ тийм ээ. Тэр тусмаа одоо өнөөдөр бүгдээрээ буруутай. Өнөөдөр бүгдээрээ буруутай. Тэр тусмаа өнөөдөр эрх баригчид бол их буруутай. Мэдээж юу бас Монгол Ардын намын одоо гишүүн төлөөлж суудаг гишүүний хувьд бол Монгол Ардын нам бол 2012 оны сонгуулиар шийтгэл хүлээсэн шүү дээ. Тийм ээ. Ард түмэн дүнгээ тавьсан. Тэгээд эрх баригч нарт бол одоо энэ ардсан намд бол илүү их санал өгж улс орныг удирдуулах юм эрхийг олгосон. Гэтэл харамсалтай нь одоо эрх баригчдын маань явуулсан сүүлийн 4 жилийн бодлого бол үнэхээр улс орныг дээрдүүлсэн биш дордуулсан юм бодлого явуулчлаа. Одоо гарах гарцын тухай. Тийм. Тэгэхээр эхлээд гарах гарцын тухай ярихын тулд бид нар өнөөдөр яг яагаад ямар нөхцөл ямар шалтгаан дээр юун дээр алдчих вэ гэдэг алдаагаа яриа гэж бодоод байхгүй. За тэгэхээр ер нь улс орны эдийн засгийг эдийн засаг талаас нь дүгэндээ 3 үзүүлэлт байдаг. Альч
улсын одоо эдийн засгийг тэр тусам аль ч улсын ерөнхий сайдын ажлыг үзүүлэлтийг 3 үзүүлэлтээр л хэмждэг. Нэгдүгээрт нь эдийн засгийн өсөлт. За хоёрдугаарт нь бол инфляц гэдэг ойлголт байдаг тийм ээ. Гол нэрийн бараа бүтээгдэхүүний өсөлт гэж ярьдаг шүү дээ манай монголчууд тийм ээ. За гуравдугаарт нь бол ажил гүйтгэлийн түвшин. За гэтэл 2012 он 2016 оныг энэ гурван түвшинтэй эдийн засгийн өсөлт 2012 онд 17.5% байсан. Эдийн засгийн өсөлт өнөөдөр 2.6% болчихлоо. Тийм бас тодорхой шалтгаанууд байгаа. За инфляцийг өнөөдөр нэг оронтой байна. Инфляц ерөөсөө өссөнгүй гэсэн манай эрх баригч нар ийм тайлбар хийж байгаа. Гол нэрийн бараа бүтээгдэхүүн нь өссөнгүй гэж. Амьдрал дээр бол өссөн. Гэхдээ хамгийн гол нь нөгөө Монгол төгрөгийн худалдаа авах чадвар гэдэг юм чинь өөрөө унтсан байж байгаа байхгүй. Энэ юунаас болоод унтсан гэхээр ер нь инфляцид нөлөөлдөг гол нөлөөллүүд бол нөгөө махны үн, шатхууны үн гэдэг байхгүй. Гэтэл шатхууны үн маань бид нар нэг баррелын $110 авдаг гэсэн шатхуун ч өнөөдөр $20 болчихж шүү дээ. $25 болж шүү дээ, тийм ээ. Тэгээд энэ бол инфляц үсэйг бас нэг шалтгаан. Нөгөөх нь бол махны үн гэдэг. Хотын иргэдэд одоо хамгийн гол махны үн. Гэтэл одоо сүүлийн 2 жил бол манай малчтын гол орлого болсон махны маань улам үнэт үн цэнгүй болчихж байгаа. Энэ инфляц нөлөөс. 3 дугаарт нь бол нөгөө эдийн засгийн буруу бодлого явуулсан Монгол төгрөгийн ханш унсан учраас бол хүн амын нөгөө худалдаа авах чадвар байхгүй болц. Та түрүүн ярилцлагатаа хэллээ шүү дээ. Одоо ингээд хомс засч байсан нэг хүүхэн одоо бизнесээ хаагаад Америк руу явах гэж байна. Лангуу төрөөслөө зогсож байсан залуу маань одоо Солонгос явах гэж байна гэдэг. Энэ бол яг бизнес эрхэлж байсан хүмүүс үйлчлүүлэгч болчихж байгаа. Үйлчлүүлэгч болно гэдэг маань хүмүүс бүгдээр худалдаа авахч маань орлогогүй болчихж байгаа юм л үзэлт байхгүй. За 3 дугаарт нь бол мэдээж ажилгүйтэл. Өнөөдөр ажилтаа хүний тоо нэмэгдсэн үү, хасагдсан уу гэвэл мэдээж хасагдсан. Өнөөдөр ажил хийж байгаа хүмүүсийн өдөр тутам төрийн албанд ажиллаж байгаа хүмүүс орон зайгаа сонгогдож байна, тийм ээ. За мэдээж төсвийн хүндрэлтэй үеэс орон зайгаа сонгогдож байгаа. За хоёрдугаарт бол хувийн хвшлийнхэн бол өнөөдөр бизнесийн орлого зарлага нь муудсан учраас бол хүссэн хүсээгүй орон зайгаа сонгогдоход эхэллээ шүү дээ, тийм ээ. 10 орон тоотой байсан бол 5 орон тоотой, 50 орон тоотой байсан бол 20 орон тоотой болоод ирж байгаа. Ийм нөхцөл байдалд бол нөгөө ажилгүйдэл гэдэг нөхцөл чинь үүссэн. Одоо тэгэхээр бол одоо өнөөдрийн эдийн засгийн өсөлтийн 3 үзүүлэлт бол аль аль нь хасах гэж байна. За тэгсэн. За тэгэхээр одоо дахиад би асуултад явах гэж байна тий. Тэгсэн тохиолдолд яах вэ? Одоо тэгэхээр бид нар энэ эдийн засгийнхаа алдаа одоо энэ чинээс яг энэ 3 саяын хийсэн үзүүлэлтүүд шүү дээ. Энэ чинь улс орны чинь бид нар төсвийн бодлого, мөнгөний бодлого гэж хоёрхан бодлогоор удирддаг. Гэтэл өнөөдөр төсвийнхаа бодлого дээр бид нар алдаа хийсэн. Ягаад алдаа хийсэн гэхээр төсвөө хэтэрхий томруулсан, хөөсрүүлсэн байхгүй. Одоо үн докторжуулах хөтөлбөр гэдэг 3-4 их найдварыг гаргаж ирээд цацсан, тийм ээ. За хөгжлийн банк гэдэг хөгжлийн банкар бол 1.5 тэрбум долларын зээл аваад ингээд баахан томоохон одоо хөтөлбөрт оруулсан. Гэхдээ эргээд нөгөө үр ашгаа өгөх ёстой төслүүд оруулах ёстой. Энэ зээлийг чинь бид нар 5 жилийн дотор төлөх ёстой зээлийг бид нар 30 жил 40 жилийн дараа үр ашгаа өгөх төслөө хамаагүй хийж болохгүй байхгүй. Тийм ээ. Тэгэхээр ийм нөхцлүүд үүсэж байгаа юм. За энэ бол 3 дугаарт нь бол одоо засгийн газар маань өөрөө тэлсэн нөгөө зах зээлдээ хэтэрхий их мөнгө нийлүүлсэн байхгүй. Тийм учраас өнөөдөр тэр Монгол төгрөгийг худалдаа авах ханш маань өнөөдөр унаад ингээд Монгол маань одоо валютын нөөцгүй болоод ингээд ирж шít. Энэ бол нөгөө мөнгөний буруу бодлого явуулчихж байгаа байхгүй. За энэ нэгдүгээр асуудал. За хоёрдугаар асуудал нь бол төсвийн буруу бодлого явуулсан гэдэг маань төсөв маань хариуцлагагүй болсон. Олон төсөвтэй болсон. Тийм ээ. Хуучин бол Монгол улсад ганц л төсөв байдаг гэсэн бол одоо юу гэдэг үн докторжуулах хөтөлбөрийн төсөв гэдэг юм уу? Хөгжлийн банкны төсөв гэдэг юм уу? Улсын төсөв гэдэг юм. 3-4 төсөвтэй болоод хариуцлагагүй болсон байхгүй. Тэгэхээр өнөөдөр энийг залруулах хэрэгтэй байхгүй. Яаж залруулах арга нь юу юм бэ гэхээр нэгдүгээрт бид нар одоо өр зээлийн хамгийн том дарамтанд орчлоо. Хамгийн түрүү өнөөдөр монголчуудын толгомдсон асуудал бол бид нар энэ өр зээлийг буцааж яаж төлөх вэ гэдэг хамгийн том сорилт байхгүй бид нар юм. Тэгэхээр энэ сорилтоос бид нар яаж гарах вэ гэхээр нэгдүгээрт одоо энэ мөнгөний бодлого энэ их тийм их явуулсан зах зээл дээр нийлүүлсэн энэ мөнгөнийхөө бодлогыг нэг жаахан хариуцлагатай болгоё тийм ээ хомьяа. Одоо тэгэхээр энэ төсвийн өргүү зарлууд гэж ярьж байгаа. Өнөөдөр бид нар заавалчгүй 19 сайттай 16 яамтай юм данхар том засаглалтай байх шаардлага ерөөсөй байхгүй шүү дээ. Энийг бид нар хасах ёстой шүү дээ энэ төсвийн зарлууд. За нэг асуулт байна. Тэгвэл нэг асуулт. За яг энэ гаргалгаа эргээд хоёулаа хоёр дахь гаргалгаар орно. Гэхдээ энэ гаргалгаа тий олон байгаа. За тэгвэл нэгдүгээр энэ гаргалгыг би яриа гэж сонсонгууд надад бодогдож штэ. За хэдхэн сарын дараа сонгуул болно. За хэрвээ ардын нам эрх баригч болчих юм бол 19 ямыг цөөлж чадах уу гэж тийм эргэлдсэн 3 цэгтэй би бодож штэ. Би чадна гэж бодож байгаа. Ер нь чадхоос ч өөр арга байхгүй. Ягаад гэвэл бидний яг үнэ. Одоо би энийг асуугаад байгаагийн учир нь бид нар өнөөдөр одоо хараа ингэж намаар ингэж яриад ахаар би одоо заримдаа бүр хэцүү санагдаад байгаа байхгүй. Монголчууд одоо та бүхэн шийдвэр гаргаж байгаа хүмүүс инкээс үр арга байхгүй гэдгийг хэр зөв ойлгож ядаж энийг дотроо хүлээн зөвшөөрч байгаа болов гэдгийг би асуух гэдэг юм л да.
Зөв. Тэгэхээр нөгөө яаж гаргалгаа нэгдүгээр гаргалгаа юу вэ гэдэг нь одоо төсвийн зөв бодлогоо явуулъя. Тийм ээ. Энэ өргөө зарлуудыг багасгая, цомхон бай. Тийм ээ. За ингээд тодорхой хэмжээний төсөв дээр хоримтлал үүсгье. Энэ бол нэгдүгээр асуудал. За хоёрдугаар асуудал бол өрийн менежмент, тийм ээ. Өрийнхөө менежментийг одоо энэ гадаад тавьсан энэ их үр зээлийг бид нэр 2017 оноос эхэлж төлнө шүү дээ. Тэгэхээр энэ өрийг яаж төлөх юм? Бид нар энэ өрийг тодорхой хэмжээний хоримтлал хийх хэрэгтэй. Хоримтлал хийхэд бол бид нар одоо олдог орлогоо нэмэгдүүлэх хэрэгтэй, тийм ээ. Монгол улс юунаас орлого олдог? Эдийн засгийн одоо ихэнх хамгийн том орлогыг бол уул уурхайн салбар одоо уул уурхай гэж хэлэхдээ дэргүй нүүрсээ чи үнс болчлоо гэж яриад байна шүү дээ. Одоо ямар ч 84 болчлоо гэж яриад байгаа. Гэхдээ тэгвэл бид нар одоо юу гэдгийг эрдэс баялагын салбараас чинь бол үндсэндээ манай дотоодын нийт бүтээгдэхүүн монголчууд олж байгаа одоо $100-ийнхаа $25 чинь энэ салбараас та олж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ салбараа бид нар явуулах хэрэгтэй байхгүй. Хамгийн харамсалтай нь бид нар өнөөдөр оюу толгойн гэрээ, 5 толгойн гэрээг одоо манай эрх хэрэгчид маань сайжруулна гэж гарч ирээд тэгээ өнөөдөр сайжруулж чадаагүй маш их цаг хугацаа алдлаа шүү дээ, тийм ээ. Энэ хооронд бид нэр төмөр замаа тавьж чадаагүй. Энэ хооронд өрсөлдөх чадвараа уул уурхайн салбарынхаа өрсөлдөх чадварыг дээшлүүлж чадсангүй. Ингээ бид нар ямар их өртөгтэй хэрүүл маргаан хийж байгаа юм бэ гэдгийг өнөөдөр бид нар эндээс харж байгаа байна. За ямар ч гэсэн уул уурхай хөдлөх ёстой гэдгийг инкээс үр аргагүй гэдгээд хоёр дахь хүлээн зөвшөөрлөө. Хоёрдугаарт нь бол тэр төрийн алав цомхон байх хэрэгтэй. Тэгэхээр та түрүүн хэлж шүү дээ. Ерөөсөө одоо бол манай энэ Монгол улсын бас энэ хямралд орсон гол шалтгаан бол би засаглалын хямрал гэж ойлгоод байгаа байхгүй. Сая энэ Дэлхийн банкнаас гаргадаг бас нэг судалгаагаар Монгол улс хамгийн эрсдэлтэй 10 орны тоонд орсон. Хамгийн эрсдэлтэй 10 орны тоонд. Муу юм болгоны тоон. Өдөр бүхэн одоо бид нар чинь дандаа сайнасаа дандаа муу мэдээ сонсч байна. Гэтэл юугаараа эрсдэлтэй орны тоонд орсон бэ гэхээр нөгөө Монголын засаглал энэ Монголын улс төрийн бодлогыг явуулж байгаа, тэр төрийн албыг залгуулж байгаа энэ Монголын засаглал нь өнөөдөр их эрсдэлд орсон байна гэж байгаа байхгүй. Тэгээ яагаад эрсдэлд орсон бэ гэхээр 2000 зөвхөн энэ бол одоо 2012 оноос хойш биш. Ерөөсөө энэ төрийн албач нь бол яг ингээд тухайн сонгуулийн дараа бол маш их олон 100 мянган төрийн албан агч нар ажлаас халагддаг, солигддог, ийм их сэлбэгдэг, ийм харамсалтай дүр зураг өнөөдөр биднэрт бий болчиход байж шүү дээ. Энэ 2012 оноос хойш бол маш их нэмэгдсэн харамсалтай. Өнөөдөр 2012 оноос төрийн албан агчдын тоочин баг үндсэндээ 30-аас 40 мянган тоогоор одоо хэтэрсэн явж байгаа байж байгаа байхгүй. Гэтэл нөгөө төрийн албач нөгөө тогтвортой байж ах хэвээр. Одоо нөгөө төрийн албанд тавьдаг шалгуурууд байх хэвээр шүү дээ. Хамгийн мэдлэгтэй, хамгийн чадвартай, хамгийн туршлагатай одоо ёс суртахууны өндөр шалгуур давж иж энэ төрийн албын босхийг авах хэрэгтэй байхгүй. Гэтэл өнөөдөр төрийн албыг тухайн ялсан намын одоо шагнад болгодог ийм энэ бол сүүлийн жилүүдэд одоо Монголын эмгэнэл болж байгаа. Одоо сүүлдээ бүр явн явсаар төрийн албанд тавьдаг шалгуур чинь нөгөө бид нар чинь адуу моолынхаа удам угсааг ярьдаг нөгөө тэр угшилтай, Сүхбаатар угшилтай, Хинтээ угшилтай гэдэг шиг энэ ардын намын угшилтай, энэ арчс намын угшилтай гэж ярьдаг. Бүр энэ угшлаар нь одоо ингэ тавьдаг шалгуур болж ирж. Энэ бол би монголчуудын эмгэнэл гэж бодож байгаа байхгүй. Сая бас өнгөрсөн хавар улсын их хурал дээр төрийн албаны зөвлөлийнхэн мэдээлэл хийсэн. Энэ мэдээлэл ихтэй маш ноцтой мэдээлэл хийсэн шүү дээ. Юу гэхээр Монгол улсын төрийн алба энэ тогтворгүй байдал нь Монгол улсын үндэсний аюулгүй байдалд нөлөөлөхүйц хэмжээнд хүрчээд байна. Энийгээ улсын их хурлын гишүүд минь анхаараач гэсэн ийм ноцтой дүгнэлт хийсэн байхгүй. Энэ юу гэсэн үг вэ гэхээр Монголын төр өнөөдөр тогтворгүй байна. Монголын төр өнөөдөр чадваргүй байна. Энэ нь эргээд нөгөө засаглалын хямрал руу төлөж байгаа. Ийм л нөхцөл байдал би Монгол улсад үүсэж байна. Засаглалын хямралээс над үндэсний аюулгүй байдал гэдэг чинь бүр айхтар үг байна л та. Тийм шүү дээ. Тэгэхээр одоо сая бас дөнгөж саяхан ганцхан бие жишээ дурдъя л да. Улсын их хурлын гишүүн Амар Жаргал одоо Батэрдэн гээд бид нар Англи улсын парламентын урилгаар сая Англи улсад ажиллаад ирлээ. Гэтэл Англи улс чинь 60 гаруй сая хүн амтай улс тийм ээ. Эдийн засгийн маш өндөр чадвартай улс байж байгаа. 500 мянган төрийн албан агчтай байгаа байхгүй. 500 мянган төрийн албан агчтай. Би энэ дээр нөгөө багш эмчнэрийг оруулахгүй байгаа шүү дээ. Гэтэл 500 мянган төрийн албан агчтай байхад сонгуул болоод дуусны дараа бол ерөөсөө тэр 500 мянган төрийн албан агчд нэг ч хүнд гар хүрдэггүй. Шинэ сайд очоод томилогдоод очиход бол ямар нэгэн төрийн нарийн бичгэн дээр төрийн албан агчдыг тийм чөлөөлөх хэрэг байдаг юм байна. Англи улсад 200 төрийн албан агч нар солигддог байхгүй юу? 200 улс төрийн албан агч нарт солигддог ийм л хуулийн зохицуулттай байгаа байхгүй. Гэтэл Монголд бид нар 160 гаруй мянган төрийн албан агчтай тийм ээ. Хэрв Монголд одоо улс төрийн албан тушаал гэж ярих юм бол нөгөө ерөнхий сайд, улсын их хурлын дарга ерөнхийлөгч, за 76 гишүүн, за аймгийн засаг дарга, сайд, дэд сайдаас авахд нэг 500 хүн л байгаа шүү дээ. Улс төрийн албан тушаал. Энэ 500 хүн л хамгийн дордоо солигдчих шүү дээ. Гэтэл өнөөдөр юу 500 байтгаа 30 мянга 40 мянгаараа одоо солигддог нэг ийм ухаан. Тэгэхээр энэ сүүлийн 4 жил биш байхгүй энэ хамгаалан гишүүн аа. Тэгэл төрийн нарийн бичгийн дарга гэл нөгөө сонгуулийн дараа нэг
заавал хөөрхийн сонгуульд одоо бас ингэж явсан гэдэг гавьяа байгуулсан. тэрийг бол төрийн нарийн бичгийн дарга гэдэг албан тушаалыг бол аль аль нь л гаргасан уучлаарай тийм ээ. Тэгэхээр энийг одоо тань шиг ингэж болохгүй байна гэдгийг миний дахиад түрүү чи асуул голдоо ортол гэж ярьдаг шүү дээ монголчууд. Энийг ойлгосон байгаа. Өнөөдөр би их монголчууд их өндөр өртөгтэйг юмыг ойлгож байна гэж ойлгож байгаа шүү дээ тийм ээ. Энэ эдийн засгийн маш их өндөр өртөгтэйгээр ойлгож байна. Энэ үдээд засгийн хямрал гэдэг хямрал хүрэх одоо бүр туйлдаа хүрэхээр ямар нөхцөлд хүрдэг юм бэ гэдгийг монголчууд бид нар ойлгож байна. Энэ бол ардчилсан намын толгойн өвчин биш. Ардын намын ганц толгойн өвчин биш. Монголчуудын бидний хамтдаа шийдэх ёстой асуудал гэж ойлгож байгаа байхгүй. За би одоо дараагийн тодорхой асуудлууд руу ормоор байна. За бизнесийнх нь ингээд ийм шалтгаанууд байгаа. Ингэж гарах тухайтай хэлжлээ. Би одоо нэг ийм л юм бодоод тах юм. Орон сууцны зээлийг 5% болгоно. Тэгээ одоо 8% авсан улсууд нь 6 сараас 5% руу болно гэдэг. Тэсээд үлээж ин бүх юм. Тийм. А гэтэл малчны зээлийг 10% болгоод ямар ч байсан зарлцлаа. Тийм. Тэгэхээр энэ нэг тийм сонирн байгаа байхгүй. Орон сууцны зээл авах гэж байгаа хүмүүс нэг тусдаа. Малчид нэг тусдаа. Гэхдээ гутлын үйлдвэртэй хүн бас зээлээ, бизнесийн зээлээ хүүг нь багасгамаар л биш үү? Энийг яг яагаад энийг ялгуурлан гадуурхаад байгаа юм гэж би заримдаа асуумаар. Гэхдээ энэ тайлбар байна уу? Байлгүй яах вэ? Одоо тэгэхээр монголчуудын авдаг зээл чинь орон сууцны зээл гэж авч байгаа тийм ээ. Цалингийн зээл гэж авч байгаа. Тэтгэврийн зээл гэж авч байгаа. Замалчдын зээл гэж авч байгаа тийм ээ. За ингээд энэ чиглэлээр ингээд бизнесийн зээлүүд байж байгаа. Эдгээр чинь бүгдээрээ одоо жилийн 25-аас 36% хүүтэй ийм л зээлүүдийг авч байгаа шүү дээ. Энэ яагаад ийм зээлийн хөв Монголд яагаад өндөр байгаа юм бэ гэхээр нэг хадгаламж ерөөсө банкуд арилжааны банкуд чинь ганц их үүсвэр нь ард иргэдээс хадгаламж татдаг шүү дээ. Хадгаламжийн чинь 16-17% хүүтэй өндөр хадгаламж татгаар цаашаа нэгэнт 16-аас 18%тэй хадгаламж татгаар цаашаа зээлийн энэс их хэмжээгээр өгжээж л тэр банкны ашигтай байна. Монгол улсын засгийн газар ч одоо сүүлийн үед өөрөө мөнгөгүй болчиход цалин тэтгэврээ тавихтаа дотоодынхоо банкудаас 16% хүүтэй мөнгө зээл авч шүү дээ. Засгийн газрын дотоодын бонд гэж яриад байгаа юм тийм ээ. 16%. Ингэж авч байгаа. Тэгэхээр энэ 16% энэ арилжааны банкуд чинь зээл нь уг нь бол энэ бизнес эрхлэгч нарт очиж байгаа хэрэгтэй байхгүй. Гэтэл өнөөдөр засгийн газар маань өөрөө мөнгөгүй болчиход арилжааны банкудаас одоо бараг үндсэндээ 2 их 80 төгрөгийн мөнгийг ингээд татаад тэгээд одоо салин тэтгэврээ тавьж байгаа ийм нөхцөл байдал үүссэн. Тэгэхээр тэр зээлийн тухайд бол одоо шинэ ипотекийн зээл гэж ярьж шүү дээ. Ипотекийн зээл чи ихлээр 18% байсан. 18%-ыг 8% болгосон. Энд бол одоо 70 мянган өрхийн асуудал байгаа байхгүй. 70 мянган өрхийн асуудал. Одоо энэ 8%-ыг 5% болгох чинь тийм ээ. Тэгэхээр уг нь бол зээлийн хүүгийн асуудал бол 2 дахь, 3 дахь асуудал байхгүй. Ипотекийн зээлийн гол зорилго юу юм бэ? Яг зорилго нь юу? Энэ бол монголчуудыг орон сууцжуулах ийм л том зорилт байхгүй үндэсний хөтөлбөр. Үе үеийн одоо Монголын төр анхаарч явж байсан юм үндэсний хөтөлбөр. Өнөөдөр Монголын иргэн бүр орон сууцтай болох нь чухал болохоос биш. Өнөөдөр энэ 70 мянган хүн 8%-тэй зээл авсан хүнийг 5%-тэй зээл болох энэ асуудал бол чухал биш. Тэгэхээр өнөөдөр энэ гэр оролд амьдарч байгаа 160 мянган ажилгүй одоо орлого багтаа хамгийн дэвшүүлж байгаа санал юу вэ? Миний дэвшүүлж байгаа санал гэхээр би арай жоохон өөр өнцгөөс харъя гэж байна. Ипотекийн зээл бол ард иргэдэд орон сууцжуулах гэдэг хөтөлбөр мөн үгүй мөн. Гэхдээ энэ зөвхөн дэмжлэг байхгүй. Ард иргэдэд орон сууцжуулах өнөөдөр хөтөлбөр нь өнөөдөр чухал юм. Тэгэхээр энэ хөтөлбөрийг яаж хийх гэхээр өнөөдөр ипотекийн зээлийг чинь авах шаардлагатай улсууд нь миний түрүү хэлдэг нөгөө Улаанбаатарын гэр оролд амьдарч байгаа 160 мянган өрх ба шүү дээ. Энэ айдууд ч орон сууцтай болохыг хүсэж байгаа шүү дээ. Гэтэл энэ айдууд яагаад орон сууцтай болж чадахгүй вэ гэхээр орон сууцны ипотекийн зээл авахд тавьдаг шалгуур нь нийгмийн даатгалын шимтгэл төлсөн байх хэрэгтэй гэдэг байхгүй. Энэ дээр л ерөөс онцдог шүү дээ. Нийгмийн даатгалын шимтгэл байхгүй ягаад бол ажилгүй орлохгүй байхгүй. Тэгэхээр таны гаргалгаа энэ дээр нэг дээр үнж байгаа. За хоёрдугаарт нь бол аймгийн төв дээр байгаа нийслэл. Миний гаргалгаа би юу гэж хэлэх гээд байгаа юм бэ гэхээр өнөөдөр тэр 5%-ыг 3% болох нь гол биш ээ. Өнөөдөр яг энэ гэр хороолд амьдарж байгаа орон сууцтай болгоё гэсэн иргэдтэй яг тэр хүссэн хэмжээний одоо 50-аас 60 м2-ийн тэр байшинг хямдхан өгөх тийм ээ. Одоо шинэ гаргалгаанууд бол заавалчгүй бид нар энэ арилжааны банкудаар бид нар энэ орон сууцны зээл өгөхтэй асуудал биш. Өнөөдөр тэр хүмүүсийг яавал одоо амныхаа хашаанд нь бид нар яаж орон сууцтай болох вэ? Одоо би юу хэлэх гээд штэ. Гаргалгаа гэж та нэг асуугаад штэ. Тэгэхээр 18%-ыг 8% болгосон. 8%-ыг 5% болгосон тийм ээ. Тэгэхээр энэ хооронд чинь бас нэг санхүүжилт шаардлагатай байгаа шүү дээ. Ягаад гэвэл энэ чинь хин нэгэн санхүүжилт шүү дээ. Хин нэгэн санхүүжилт Монгол банк нь байна уу, засгийн газар нь байна уу, хин нэгэн төлөх ёстой. Тэгэхээр энэ хэмжээнд зарцуулагдж байгаа энэ мөнгийг бид нар зээлийн хүү бууруулахад ашиглах уу?
Эсвэл өнөөдөр яг тэр гэр оролт байгаа орон сууцгүй байгаа тэр хүмүүст орон сууцтай болох тэр нэг дэд бүтцийн шийдэж өгөх тийм ээ. Амны орон сууцыг сайжруулах. Одоо байгаа тэр амны орон сууцуудын сайжруулахад шууд одоо зээлэх энэ хэлбэрээр нь ашиглах нь зөв гэж бодож байна. Тэгэхдээ нийгмийн даатгал гэдэг тийм өндөр шаардлага тавихгүй гэж байгаа юм байна. Тэгэхдээ нийгмийн даатгалын дааж бас нэг санаа бол энэ өнөөдөр 5%-ийг 8%-ийг 3% болгох гэж болгож байгаа санхүүжилтийн их үүсвэрийг бид нар тэр нийгмийн даатгалын шимтгэлээр төлж чадахгүй байгаа иргэдийнх нь нийгмийн даатгалын шимтгэлийн 50%-ийг төр яагаад төлж болохгүй гэж тийм ээ 50% тэр иргэн төлөг тэгээд тэр жинхэнэ утгаараа өнөөдөр орон сууцгүй байгаа иргэд маань орон сууцтай болох тэр боломжийг бид нар олохгүй юм уу? Тэрнээс биш өнөөдөр 70 мянган айлын орон сууцтай болцсон орон сууцтай болсон хүмүүсийн асуудлыг яриад байгаа байхгүй 18-ыг 8 болгоод өгсөн. Одоо 8-5 болгож өгөх гэдэг шүү дээ. Түрүүн бас бид тэр нэг дутуу юм ярьчлаа шүү дээ. Ганцхан ипотекийнхаа зээлийг тойроод ярьчлаа. Одоо нөгөө малчтын зээлийн асуудал. Тийм, малчтын зээлийг арга болгосон гэдэг нь нэг талаар надад яагаад ингэж байгаа гэж бодогдоод байгаа байхгүй юу? Тэгвэл бүхэл зээлийн хөв буурал та гэдэг. Би дахиад асууж байна. Тэгэхээр ийм л дээ. Нөгөө монголчууд өрийн хавханд орчлоо гэж яриад байгаа шүү дээ. Одоо өрийн чөтгөрийн тойрогт орчлоо гэж. Зээлгүй өргөө хүн байхгүйсэн тийм ээ. Тэгэхээр цалингийн зээлтэй хүмүүс. За өнөөдөр би цалингийн зээлтэй хүн, тэтгэврийн зээлтэй хүн, малчны зээлтэй хүмүүсийн энэ гурван хүмүүсийн тухай ярихыг хүсэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хүмүүс яах гэж зээл авдаг юм? Өнөөдөр яах гэж зээл авдаг? Энэ хүмүүсийн өнөөдөр зээл авж байгаагийн хамгийн гол асуудал бол тэр хүүхдийнхаа сургалтын төлбөрийг төлөхчл зээл авдаг байгаа байхгүй. Одоо нийт манай Монгол улс чинь нийт 110 мянган малчин өрх байгаа. Малчин өрх. Энэ 110 мянган малчин өрхий чинь нийт авсан малчны зээл нь 260 тэрбум төгрөг байдаг байхгүй. Энэ 260 тэрбум төгрөгийг та нар яах гэж зээл авсан юм бэ гэдээ асуухаар ерөөсөө хүүхдийнхээ сургалтын төлбөрийг төлөх гэж зээл авсан юм а гэсэн ийм л зүйлийг хэлдэг байхгүй. Тэгэхээр бид нар өнөөдөр сая өнгөрсөн 7 хоногт Булган аймагт би Отгон Баяр гишүүнтэй бас тойрог дээр нь уулзалт хийгээд Булган аймгийн Дашин жилийн сум дээр нь уулзалт хийжсэн. Тэгээд Дашин жилийн сумын малчин гүр аргач гэж хүн босч ирээд энэ Монголын төрийн бодлого ер нь энэ малчтыг дэмжиж байгаа бодлого нь хаашаа яваад вирус ойлгох болоод юм тийм ээ. Яг гэвэл бидний өнөөдөр амжиргааны гол их үүсвэр болсон махны үнгүүтэй байна. Мах маань үнгүү болчихлоо. Ноос маань үнгүү болчихлоо. Ноосны урамшууллаа өгөх болчихлоо. Нөгөө ноолор маань үнгүү болчихлоо. Бид нар ерөөс орлогогүй болчиход байна шүү дээ. Гэтэл орлогогүй болцсны дараа бид нарт өнөөдөр зээлийн хөв буруулж байгаа нь яг нэг талын дэмжлэг. Гэтэл яагаад бидний орлогыг нэмэгдүүлэх энэ бодлого нь хайцсан юм бэ? Энэ малыг үнэтэй болгох тийм ээ. Нөгөө ноосыг үнэтэй болох, ноолуурыг үнэтэй. Асуудлыг эсрэг талаас нь тавьж байна. Эсрэг талаас тавьж байгаа байхгүй юу? Ингээд би орлоготой болж чадах юм бол миний одоо амжиргааны их үүсвэрээ энэ мал махны үн арь ширнийх нь үн нэмэгдэж ихтэх юм бол надад зээлийн хөв өнөөдөр 2 дахь 3 дахь асуудал гэж хэлж байгаа байхгүй юу? Энийг бид нар анхаарах хэрэгтэй. Өнөөдөр хүмүүсээ орлоготой болгох нь чухал болохоос биш зээлийн хөвтэй ноцтолдох бас нэг тийм одоо шалгарсан арга бол биш байхгүй юу? За би яг юу гэж хэлэх гээд байна вөхөр энэ дээр бас дахиад юу хэлэх гээд байна вөхөр одоо 260 тэрбумын чинь зээлийн дөнгөж 40 тэрбум төгрөг нь хаан банкн дээр байгаа байхгүй юу? Төрийн банкн дээр байгаа байхгүй юу? Одоо бол сая нөгөө малчтын зээлийн чинь 10% бол зөвхөн төрийн банкнаас зээл авсан 17 мянган малчинд хамааралтай байгаа шүү дээ. Гэтэл нөгөө нэг 80% энэ зээлийн 80% чинь хаан банкн дээр байгаа байхгүй юу? Тэгэхэд хаан банкны хүү өнөөдөр 18 байх шүү дээ. Тийм ээ? 10 болоог 18 байгаа. Тэгэхээр энэ хаан банкны хүү өнөөдөр яагаад төрийн банкнаас зээл авсан 17 мянган малчны зээл 10% болохоор буучаад хаан банкнаас зээл авсан цаана үлдэж байгаа дахиад 100 мянган малчтын маань хүү яагаад 18%-ээр үлдэж байгаа юм бэ? Энэ чинь төр шудраг ус байна шүү дээ. Тийм ээ. Энэ чинь нөгөө нэг тэр чинь банк, хувийн банк юм чи. Үгүй харин төр өөрөө эхэлсэн шүү дээ. Одоо төрийн хөтөлбөр гэдэг эхэлсэн шүү дээ. Тэгэхээр хаан банкны чинь 10% болохын тулд төрөөс мөнгө нэх нь. Тэгэхээр тэр мөнгийг бид нар өнөөдөр яг түрүүний орон сууцны зээлийн хүүг би тайлбарласантай адилхан одоо 18-ыг 8 болгох нь чухал юм уу? Эсвэл ард иргэдийнхаа нөгөө өдөр тутмын орлогыг нэмэгдүүлж өгөх нь чухал юм уу гэдэг энэ л өөрөө төрийн бодлого байх хэрэгтэй байхгүй гэж би ойлгоод байхгүй. Түрүүнд нэг хэлсэн нөгөө дутуу зүйл хэлжлээ 260 тэрбум зээлийг ер нь ягаад малчид аваад юунд зарцуулаад байд юм бэ? За хүүхдээ сургалт гэсэн тийм. Тэгэхээр эндээс нэг тийм сонин судалгаа гарсан байхгүй. Ямар судалгаа гарсан гэхээр 2 жилийн өмнө энэ Азийн хөгжлийн банк шүү дээ тийм. Азийн хөгжлийн банк ер нь энэ монголчуудын хөдөөд байгаа амьдарч байгаа хүмүүсийн ядуурл ер нь хаанаас юунаас болоод байна вэ гэдгийг сонин судалгаа хийсэн байдаг. Тэр судалгаан дээр юу гэсэн байдаг вэхээр ерөөсөө энэ Монголын ихтэй сургуулиудын тогтолцоо нь өөрөө энэ хөдөө амьдарч байгаа иргэдийнхаа ядуурлын маш том шалтгаан болсон юм байна гэж. Одоо шинэ 160 мянган оюутан байгаа шүү дээ. 160 мянган оюутныг одоо нэг жилийнхэн төлөв нь 3 сая төгрөг гэвэл бид нар чинь
бараг үндсэндээ 480 тэрбум төгрөг тийм ээ 480-аас 550 тэрбум төгрөгийн өр зээл авч яж бид нэр хүүхдээ ихтэй сургуульд сургаж байгаа байхгүй зөвхөн 1 жил шүү дээ. Зөвхөн 1 жил. Энд чинь 4 жил сурч байна тийм ээ. Гэтэл өмнө нь бол бас нэг малчтын хүүхдийг нэг хүүхэд нь өнгөө сурдаг тийм ээ төрийн албан агчдын хүүхэд нь нэг хүүхэд нь өнгөө сурдаг. Энэ бодлого чинь бас байсан шүү дээ. Тэгэхээр тэр бодлого нь өнөөдөр үргэлжлүүлэх нь ард иргэдтэй чухал уу? Эсвэл өнөөдөр тэр зээлийн хүү тийм ээ тэр зээлийн хүүг нь бууруулж өгöd байх нь чухал уу гэдгийг л өнөөдөр Жиндүүрийн тав дээр тавих хэрэгтэй. Тавих хэрэгтэй юм байна. Зэгнэх хэрэгтэй. Наа чи ихтэй сонин санаа байна тийм. Гэхдээ тэгээд одоо энэ их том тоо сонсогдож байгаа байхгүй. Үгүй юу гэж байгаа юм бэ? Бид нар монголчууд чи юу гэсэн үг юм бэ? Нэг тэгтээ тэгэнгүүтэл за энэ сургалтын чанар нь юу илээ мэлээ гэд бодогдож эхэлж байгаа байхгүй. Хэдэн хүүхэд нь ажлын байртай бол зүйлээ тийм. Гэтэл яг өөр дөрөө бодохоор хинч хүүхдээ бүр яаж хийж байгаач болтгоо нэг сургуультаа болгоё гэж бодох л байхгүй. Тэгэхээр энд бодлогын айхтар юу явж байна л гэж бодож байна. За тэгэхээр тийм. Тэгэхээр ийм судалгаа, ийм сони юмнууд гарч ирээд идэг. За тэгээд нөгөө Монголын бүх бал хаан банкнд байж байгаа гэж яриад идэг. Энэ тэгээд зөрчил ер нь бодлогоор л шийдэгдэх ёстой л гэж та хэлэх гээд байна да. Тийм шүү дээ. Бодлогын зөв байж. Тэрийг л бодлогыг л хүлээх үлдлээ гэд хатуу хэлчих болох уу? Болно. Ер нь энэ бодлого чинь байгаагүй ш байсан шүү дээ. 2008 оноос хойш одоо яг хөдөөгийн иргэдтэй хамарсан Монгол мал хөтөлбөр тэгээ Атрын 3 дугаар ингээд маш том хөтөлбөрөд хэрэгжиж хөдөө аж ахуй чинь бас хэрэгжижсэн малчт маань орлоготой болж байсан тийм ээ. Малчтын одоо арьс шир ноос ноодурууд нь бас үнэтэй болж эхэлжсэн. Ийм цаг үе бол байсан шүү дээ. Энэ байгаагүй ш тийм ээ. Энэ бодлого байгаагүй ш байсан. Тэгэхээр яагаад энэ бодлого маань өнөөдөр алдагдчих вөхөд эргээл нөгөө засаглалын хямрал гэж түрүүн битэрний хальт ороод гарлаа. Нөгөө Монгол төрийн бодлогын залгамж чанар гэдэг тийм өмнөхөө үүсгдэг. Нэг ийм алдаанаас болоод бодлогын алдаа хийчихээ тэр алдаа нь эргээд цөөхөн хэдэн энэ 76 гишүүн цөөхөн хэдэн засгийн газрын ирэх барьж байгаа намын нөхдүүдэд биш ард иргэдийнхэн нуруунд дээр их өндөр үнэтэй. Тийм энийг бид нар ингээд одоо би тантай ярилцж байхад энэ мэтийн санааг тэр малчны дашин жилийн сумд гүр аригчаа гэдэг малчны хэлсэн үгийг бас эсрэг талаар нь бодох тухай бодож ил да. Харамсалтай нь яг ингээд нэг эдийн засгийн ингээд ийм имийг хүмүүс маань нэг тийм заримдаа нэг тийм тогтож сууж яг ухаж ойлгохгүй тэрнээсээ болоод бид нар хариуцлагагүй өөрсдөө яачаад яг юунаас болов хиний гэдгийг ингээд бодохгүй байгаа шиг санагдаад байгаа. Тэгэхээр би тантай ярилцж ихслий турш яг өөр дээрээ ч юм уу одоо тэр хумс застдаг хүүхэн павильон түрээсэлдэг залуу гэдэг шиг яг хүн дээр яриад байгаагийн учраас би сая хэд хоногийн өмнө тэр 1072 хувьцаа чинь байна уу шалгаараа гэсэн юм уншлаа. Шалгалаа байж байна. Тэгээ би бодож штэ. За маргааш өөхнөөс өнөөдөр ууш ер нь мөнгө авъя. гэж хэлье гэж бодож байгаа байхгүй юу? Тэр хэлээгүй мөнгө авъя гэж хэлээгүй юм уу? Үгүй би тэрийг байгаагаа сайн шалгаж ийн гэдэг хачдаг. Тэгэхээр би бол бодож штэ. Мөнгө авч болох уу? Болвол яаж? Болохгүй бол яагаад? Одоо бол мөнгө авч чадахгүй. Мөнгө байхгүй. Яагаад гэвэл та Эрдэнэс 5 толгой гэж компани хувьцаа эзэмшигчтэй. Эрдэнэс 5 толгой. Эрдэнэс 5 толгой гэж компани бол нөгөө 5 толгойн ордыг эзэмшдэг ийм компани байгаа. Гэтэл Эрдэнэс 5 толгой компани чинь өнөөдөр алдагдaltaй ажиллаж байгаа. Дахиад 300-аас 400 сая төгрөгийн өр зээлэнд орсон ийм компани чинь яаж хувьцааныхаа одоо тавд хувьцаа эзэмшигч бол одоо нэг хувьцаа эзэмшигчдэр бол зөвхөн хувьцааны ашиг авах хэрэгтэй шүү дээ. Хувьцааны ашигыг хязгаа авах хөөр компани өнөөдөр ашигтай байж ижил хувьцааны ашиг авах хэрэгтэй. Болохгүй юм байна. За 2012 онд чинь Батболд сайдын ерөнхий сайд байх засгийн газар чинь нэг ард иргэдээс ерөнхийдөө нэг асаанд асуулга хийсэн шүү дээ. Та яг хувьцаагаа авч үлдэх үү эсвэл мөнгө авах уу гэх тийм ээ. Тэгээ Алтан уугийн засгийн газар гарч ирээд Алтан уугийн ерөнхий сайд маань юу гэж хэлсэн. Тэгэхээр би та нарт мөнгө өгч чадахгүй шүү. Та бүхэн ерөөсөө хувьцаа эзэмшигч бол гэж тийм ээ. Тэгээ хувьцаа эзэмшигч болгоод хүний хөгжлийн дэвтрээр тавьдсан байна л да. Тэр хүний хөгжлийн дэвтэр дээр нэг бичлэг хийсэн. Тэгээ нэг брокерийн компаниудад нэг 5,000 төгрөг тушаагаад нэг данс нийлүүлсэн тий. За ингээд энэ дансаар чинь одоо тодорхой тэр Эрдэнэс 5 толгой гэж компани чинь ашигтай ажиллах юм бол та бүхэн дивиденд буюу хувьцааны ашиг өгөх юм байна гэдэг ийм л зүйлийг хэлсэн шүү дээ. Гэтэл өнөөдөр тэр Эрдэнэс 5 толгой гэж компани чинь өнөөдөр өр зээлэнд орсон ийм ашиггүй ажилласан байгаа байхгүй. Тэгээ яг энэ юунаас болчихоо гэхээр эргээл нөгөө бодлогын залгамж халаа алдагдсан тэр. За тэгвэл тэр найдваргүй байна. 1072-ыг байлгаж явах уу? Би байлгаж байгаа. Гэхдээ би 1072 дээр бол бас ингэж хэлэх гээд байгаа. Эсвэл энэ дээр тодорхой шийдэл бий. Ер нь бол төр ард иргэдэд хуурч мэхэлж болохгүй шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол бид нар санаачлагтай хандах хэрэгтэй. Юу гэхээр одоо Эрдэнэс Монгол гэж компани байгуулсан шүү дээ. Тийм ээ. Эрдэнэс Монгол гэж компани бол оюу толгойн 34%-ийг Монголын төрийн өмнөөс гэж ард иргэдийн өмнөөс гэсэн үг шүү дээ. 34%-ийг эзэмшдэг. 5 толгой компаниг
100% эзэмшдэг. Тэгээ Багнуур, Шивэова гэдэг стратеги 15 ордын чинь бүх лицензэнд нь одоо лиценз гэдэг чинь хөрөнгө шүү дээ. Тэр нь бүгдээрээ энэ Эрдэнэс Монгол гэж компанид шилжсэн байхгүй. Тэгэхээр миний хэлж байгаа би ерөнхий сайд шилжүүлсэн манай намын бүлгийн гишүүд бас санал гаргаж ирсэн. Ямар санал гаргаж байгаа гэхээр өнөөдөр тэр үн цэнгүй байгаа. Нөгөө 1000 доллар ширхэг хувьцаа ч 1 сая төгрөгийн үнэтэй байна гэдэг хэлсэн шүү дээ. Гэтэл ард иргэд маань би эсвэл 1 сая төгрөг авах юм байна. Эсвэл миний энэ 1000 доллар ширхэг хувьцаа чинь 1 сая төгрөгийн үнэтэй юм байна, үнэлгээтэй юм байна гэдэг ийм хүлээлтийг үүсгэсэн байхгүй. Ийм хүлээлтийг үүсгэсэн. Тэгэхээр одоо Эрдэнэс Монгол гэж энэ компани дээр тэр бүх 5 толгойг эзэмшдэг, оюутлогын 34%-ийг эзэмшдэг. Одоо бид нар оюутлогын хэрүүл хийгээд байгаа болохоос яг өнөөдөр тэр оюутлогын 34% маань өнөөдөр яг ямар үнцэнтэй болцсон юм бэ гэдгийг бас ард иргэд маань мэдэхгүй байна шүү дээ. Энийг ард иргэдтэй ч хэлэхгүй. Эрдэнэс Монгол гэж компани одоо саяын би наашаа ярилцлаганд орохдоо асуулаа л да захирлын нууцтай нөгөө нэг 1000 доллар хайцсан бэ. Нөгөө нэг Эрдэнэс Монгол гэж компани чинь үнэлгээ юу болсон бэ? Одоо 1 тэрбум доллараар хэмжигдэх ийм үнэлгээтэй компани байна гэж байгаа байхгүй. Тэгэхээр алдагдaltaй компанийн хувьцааг бид нар ард иргэдтэй эзэмшүүлэх ёстой мó? Эсвэл ашигтай компанийн хувьцааг бид нар ард иргэдтэй эзэмшүүлэх ёстой мó гэдэг асуулт. Санаачлагтай бай гэдэг тэгээд та хинт хэлээд байгаа. Надад хэлээд байгаа юм уу? Төр засагт. Төр засагтаа хэлж байна. Тийм ээ. Одоо ингээд эрх баригчтай хэлж байна. Ингээд шийдэх арга зам бай шүү. Тэр нэг ашиг өгдөггүй алдагдaltaд орсон компанийн хувьцааг ашигтай компани. Ягаад бид Эрдэнэт ашигтай шүү дээ. Ер нь ягаад манай Монголын ард иргэд маань ашигтай компанийнхаа хувьцааг эзэмших ирэхгүй байдаг юм бэ? Дандаа алдагдaltaй компани. Мэдлэггүй байгаад гол учир нь байгаа юм шүү. Мэдлэггүй дэш мэдээлэл өгөхгүй байна. Илт тод биш байна, тийм ээ. Илт тод биш байна, тий. Тэгэхээр бид нар ч нь бол 1072-ыг таач хүртэл мартсан байж шүү дээ. Би ч хүртэл мартсан. Энэ ер нь ямар учиртай хувьцаа. Тэгэхээр өнөөдөр энэ Эрдэнэс Тавлаа гэж компани үнэлгээ яг юу болчихв? Бид нар ч бүгд хувьцаа эзэмшиж болцсон шүү дээ. Хувьцаа эзэмшиж болцсон улсууд ч нь болохоор яг үхээр тухайн жилийн компани ямар ашиг орлоготой ажилласан. Орлоготой бол бид нар ийм орлоготой ажилласан, ийм зардал гарсан. За ашиг нь юм байна. Ашиг ингэж бай гэж хэлдэг шүү дээ, тий. Тэрнтэй адилханаар энэ төрийн компаниуд гэдэг чинь бол одоо үнэхээр асар хариуцлагагүй. Би юу ч хэлэх гээд байна вөхөр ерөөсөө энэ төрийн өмчт компани гэдэг бол ялсан намын өмчт компани болчлоо. Төрийн өмч гэдэг бол ард түмний өмч байх хэвээр. Гэтэл өнөөдөр Монгол улс төрийн өмчт компани улсын үйлдвэрийн газар чинь 2012 онд 12 он хүртэл 100 орчим байсан. Одоо хүртэл төрийн өмчт компани бол 100 орчим байна шүү дээ. Гэтэл төрийн өмчийнхээ орог татан болгочлаа. Одоо энэ төрийн өмчийн орог ер нь энэ төрийн өмчт 100 компани дахиад 2012 оноос хойш байгуулагдсан 130 төрийн өмчт компаниг ер нь хэн хянаж байна? Тийм ээ? Хэн ашиг өгөөж хүртэж байна гэдэг маш том асуулт байхгүй юу? Энэ чинь ард түмний өмчт, бидний өмчт. Тэр яагаад энэ дандаа энэ төрийн компаниуд өнөөдөр ашиггүй ажиллаж байдаг. Тэгвэл ашиггүй ажиллаж байгаа тэр компаниудыг тэр захирлуудыг бид нар ажлаас нь халдгүй юм уу, сольдгүй юм уу? Тэр хариуцлагын тогтолцоонууд нь хаана? Дандаа улс төрийн томилгоонууд яваад байгаа байхгүй юу? Тийм шүү дээ. Угаасаа тэгдэг байсан шүү. Томилгоонууд явж. Тэгээд л явна шүү дээ. Яваад ирсэн. Тэр энийг одоо энэ ингээд байна шүү дээ нэг тийм аюу тийм углуурхтай гүн гэнзгийн асуудлыг ингээд яриад ахаар олон жил одоо би чинь ингээл хүнтэй ярихаар мөн ч олон жил яг хэнийг л яриад байгаа байхгүй юу. Одоо нэг шийдэх арга байгаа болов. Одоо хүмүүс заримдаа нэг юм шудраг байх нэг үгсэж гэдэг үг муухай. Үгээ ололцож зөв юмн дээр хамтрахын сэтгэл улс төрчдийн эрд зориг, улс төрийн хүсэл сонирхлын тухай иргэний зориг. Та энэ дунд нь 4 жил болчлоо. Одоо энээс цаашаа унах газаргүй шүү дээ. Одоо бид нар чинь нэг ярилцъя да ингээд авъя да гэдэг тийм хүсэл зориг байна гэж харж байна уу? Би байгаа гэж харж байгаа. Ер нь яг одоо улс төрт ороод 4 жил болж байна. Улс төрт орохоос өмнө хувийн хвшилд ажиллаж байсан энэ баялаг бүтээлдэг салбарт байсан учраас бол би нэг их ярьдаг биш. Тийм ээ, аль болохоор хийхийг хичээдэг ийм л хамт олонны дунд өсч өндөөсөн учраас нэг их тийм олон жил нэг юмыг одоо үлэг болтол ярихаас ичдэг штеп. Миний нүүр булаадгийн тийм ээ. Тэгэхээр эн чинь саяхан бас нэг Эрдэнэтийн зөвлөгөөнд би оролцсон. Монгол Эрдэнэттэй шүү дээ. Тэгээд манай Эрдэнэтэд юу гэж хэлж байгаа нөхөр ерөөсөө Монгол улсад ямар асуудлууд тулгамдаад байгаа юм бэ? Эдийн засгийн асуудлууд, тийм ээ. Төсөв мөнгөний асуудлууд, улс төрийн тогтолцооны асуудлууд, засаглалын ямарлууд энийг бид нар бүгдээрээ мэдж байна. Харц намынхан ч мэдж байна. Сөрөгчөнд ч бүх улс төрчид мэдж байна. Бүгдээрээ мэдж байна. Биш нь ч ярьж байна. Яаж гарахаач мэдж байна. За. Харин хизээ хийх үү? Хин хийх үү гэдэг чинь их чухал асуудал болчиход байна. Тэгээ энэ дээр л бид нар шийдэл олмоор юм. Хин хийх үү? Хизээ хийх үү гэдэг тийм ээ. Гэдэг ийм хариултыг манай
эрдэмтэд хэлжсэн байхгүй. Тэгээ би дотроо бодоо сууж ирсэн. Нэрээ бид нар чинь одоо сая улсын их хурлаар олон жил ярилцаж одоо хамгийн чухал Монгол улсыг урт удаан хугацаанд доктортой хөгжлийн үзэл баримтлал гэдэг маш сайхан үзэл баримтлал бид нар баталчлаа. Их хурлаас олон сайхан хууль тогтоомжууд баталдаг. Харамсалтай нь амьдрал дээр хэрэгждэг. Тэгээд нөө иргэдийн төрд идэх итгэлчин өдрөөс өдөрт унаад байгаа байхгүй. Тэгэхээр энийг л одоо хийх түрүүн та асуулаа шүү дээ. Улс төрийн эр зориг байна уу гэж. Тэгэхээр л одоо энэ дээр бид нар эр зориг байх ёстой. Бид нар байна гэж тангар өргөсөн учраас бол Монгол улсын нийтлэг эрх ашигын төлөө бид нар нэгдэх ёстой. Парламентын жинхэнэ утгаар нь бид нар парламентын улс учраас парламентын зөвшөлтсөл парламентын арчлал гэдэг юмыг жинхэнэ утгаар нь Монгол улсад хийх хэрэгжүүлэх ийм цаг нь болцсон юм байна гэж бодож байгаа байхгүй. Тэгэхээр сая би түр англи гэж ярьсан тийм ээ. Тэгэхээр их хурлын дарга нь өнөөдөр ерөөсөө Монголын хамгийн том нүрдэд байгаа нэг том аюул бол Монголд эрх мэдлийн хуурилт, эрх мэдлийн төлөөх одоо зодон тийм ээ. Энэ бүх юм чинь өөрөө Монголоо хямраагаад байгаа юм байна гэж би таарад байгаа байхгүй. Тэгэхээр өнөөдөр их хурлын дарга нь гүйцэтгэх одоо засаглалын тэргүүн юм шиг тийм ээ барилгын метр квадратын үнийг тогтоодог, зээлийн хүүг Хөдөө аймаг дээр очиод дуртай үнээрээ ингээд зарлж яадаг тийм ээ. Бидэд ерөнхий сайд гэж хүн юу хийж байгаа? Хаана вэ? Улсын их хурлын дарга өөрөө яг юу хийх ёстой? Монгол улсын ерөнхийлөгч өөрөө юу хийх ёстой гэдэг нь эрх мэдлийн хуурилтын их ойлгомжтой болгож өгөх ёстой юм байна. Сая Английн жишээн дээр үтгэхэд одоо зөвхөн англи биш юм билээ. Энэ парламентын засаглалтаа, парламентын арчилтаа улс оронд бол улсын их хурлын дарга нь шууд улсын их хурлын дарга болсон өдрөө намынхаа хариалаас татгалцдаг юм байна. Татгалцдаг. Бүх улс орнд парламентын засаглалтаа бүх улс орнд. Тэгэхээр өнөөдөр манад Монгол улсад эсрэгээр байгаа шүү дээ. Нэг намын дарга, парламентын дарга хийгээд дахиад гүйцэтгэх засаглалын тэргүүн хоёрын хооронд ерөөсөө ялгаа байхгүй болчихсон. Хинэн ерөнхий сайд, хинэн өнөөдөр одоо их хурлын дарга нь ерөнхий сайд шиг ажиллаад ингээд наадах ч бол тэгээд энэ. Тэгтээ одоо энэ чинь засах хэвээр. Яг засах хэвээргүүд тэгээд энэ дөрөв жил чадсан шүү дээ. Хууль батлаа. Бид нар сая энэ чинь одоо үндсэндээ их хурлын дарга чинь намын дарга болоод нэг жил гаруй хугацаанд л хийж шүү дээ. Тэгэхээр болдгүй юм байна гэдгийг бид нар дахиад энэ богинохон хугацаанд маш их өртөгтэйгээр бид нар ойлголоо шүү дээ. Тэгээ ер нь бол хууль гаргаа санаачилчих гэж бодож байгаа. Их хурлын шинэ их хурл бүртгэхэд их хурлын дарга нь шинэ их хурлаараа батлая. Их хурлын дарга нь одоо намаасаа төтгөлцдөг ийм хуулийг л батлуучих хэрэгтэй юм. Тэгээ сая би за яг бидний хувьд бол нэг тэр хөгжлийн зөв рүү ороодох бол аль нам нь чамаа алга. Тэр нэг үнэхээр нэг зөв бодолтой улс төрийн зориг гаргах, сэтгэл гаргах, хүсэл сонирхол гаргах тийм хүмүүс байгаас. Тэгээ саяны таны ярианд донд хэн хизээ хийх вэ гэдэг асуулт байгаа байхгүй юу? Тэгэхээр хэн гэдэг чинь за хизээгийн тухай би ярихгүй энэ цаг хугацаа алдахгүй байхын тухай хэн гэдэг нь хэн байх вэ гэдэг их чухал очиод байхгүй юу? Тэр тийм том өөрчлөлтийг хийхдээ өөртөө ашиг харддаг. Одоо бид нар энэ улс төрчтэйгээ тухай зөвхөн ийм байдлаар ярьдаг болчих нь жоохон эмгэнэлтэй л байна л да. Тэг яагаад ийм болчихоо гэдгийг би та одоо сая түрүүн нэг өгүүлбэр хэлээд гисэн би ч одоо өдөөнөөс сонгогдсон гэж болохоор за хөдөө бол энэ улс төрчт гэдэг чинь бүр мэдхгүй тэрний дээд оргилцэг гэж хаана байдгийг мэдхгүй. Одоо би сая л булганд явж байхад л айгүй хачаа юм яаж шít. Аль хэдийн эхэлсэн. За тэгээд одоо манайх гарч ирэх юм бол чи тэрний тийм юм болно ингээд бүр ингээд албан тушаал хуурилцсан. Ингэхээр яах вэ? Гэтэл улс төрчид болохоор нөгөө жигтэйхэн ялдамхан нуур нугас шиг амтд тэрүүгээр яваад л ерөөсө сайхан бүхнийг амлаад л ингээд тэгээ улам тэр нэг юм амлаад явж байгаа хүмүүсээ улам хөөрөгддөг. За чи сайн ажиллаад тэрийг ингээд олон хүн л өөрийнхөө талд тэгэхээр улс төрчид өөрөө хөөрөгдөд байгаа гол хөшүүрэг нь биш үү? Тэгэхээр би энэ хурал яг их хурлын гишүүн байхын хугацаанд бас хүлээлт их байсан юм аа. Юу гэхээр нэг цөөхөн хэдэн бичиг баримтуудыг бид нар баталчих юм бол өнөөдрийн улс оронд үүссэн асуудлууд бас шийдээд явж болох юм байна. Тэгэхээр гинээр бодсон байсан. Гинээр бодсон, өөдрөгөөр бодсон тийм ээ. Тэгээд энэ үндсэн хуулийн өөрчлөлтөнд тэр эрх мэдлийн хуурилтай холбоотойгоор тийм ээ. Ерөнхийлөгч нь юугаа хийх юм, их хурлын дарга нь юугаа хийх юм, ерөнхий сайд нь юугаа хийх юм гэж тийм ээ. За хоёр дахь асуудал нь бол тэр төрийн албаны тухай хуулийг маш сайн хууль хийхгүй бол үнэхээр энэ засаглалын хямралч нь юм болчлоо гэж түрүүн битээр ярьсан тийм. За гурав дахь нь бол улс төрийн намын тухай хууль. Монгол Улсын ерөнхийлөгчөөс санаачлаад орсон. Одоо энэ хуулийг бид нар даруйхан батлах цагаал зүгээр батлах хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо энэ хуулийн талаар нөтрүүлэг хийсэн шүү дээ. Улс төрч чинь бол энэ улс төржилт энэ хаграл бутрал хуваагдал бол хамгийн эмгэнэлтэй дүр төрчээд байна шүү дээ. Би хөдөө явж орон нутаг сум орон нутаг дээр уулзалт хийх үрдээ би сэтгэл эмзэгдэг асуудал энэ би. Хөдөөгийн сумдууд дээр ганцхан Өвсгөл аймгийн сумдууд биш хөдөөгийн сумдууд дээр байгаа одоо хүнсний би дээр танд хэлжсэн хүнсний дэлгүүрүүд сүлжээнүүд одоо шинэ хөдөө сум дээр 8 дэлгүүр байхад 4 нь арчсан намынх 4 нь ардын намын дэлгүүр тий зөвхөн өөрийнхөө дэлгүүрээр орж үйлчлүүлдэг.
Энэ бол инээдэн биш. Тэгээ гачхан ч гэсэн үнэг. Одоо аймгийн төлөө явдаг шуудангийн машин намынхаа прогонд суудаг. Тийм Улаанбаатар руу ирэхдээ өөрийнхөө намын автобусанд суудаг. Ийм муухан одоо хагарал, бутрал, хуваагдлын ийм нийгэм болчихлоо шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энийг чинь бид нар зас залруулах хэрэгтэй шүү дээ. Яаж зас залруулах хэрэгтэй гэвэл тэр одоо тэр намаар нь хуваадаг, тийм ээ. Намынх нь улс төрийн намууд нь өөрсдөө яг зөвхөн гишүүнчлэлээр уралддаг. Тэгээд одоо сумын төв дээр өөрсдөө байшин одоо сумын төв дээр байгаа хамгийн олигтой өөдтэй байшин бол эсвэл ардын намын байр, эсвэл ардс намын ардын байр. Намын байраар өрсөлдөг. Гэтэл улс төрийн нам одоо Монголд байгаа хамгийн том бидний алдаа дутагдал бол бидний бүгднгийнх нь алдаа дутагдал бол улс төрийн нам бол бодлогын нам байх хэрэгтэй. Түрүүн би Англид дээрөөсөө сонгуулийн дээр 200 хүн улс төрийн албан тушаал дээр очиж солигддог юм байна. Тэр 200 хүн хамгийн шилдэг одоо Английн бодлого тодорхойлогч нар байхгүй. Нэг намынх нь ялсан намынх нь тийм. Тэрнтэй адилханаар манай монголчин өөрөө хүн ам цөөхөн. Тэгсэн мөртлөө өнөөдөр Монгол ардын намын одоо гишүүд дэмжигчд 230 мянга. Ардс намын 200 хэдэн мянга гэдэг ингээд ард иргэдээ баг ингээд хуваагаад ингээд авцсан тийм. Энд их улс төрчсөн. Нэгдүгээр гишүүнчлэлээр өөрчлөлтөг ийм улс төрийн нам байж болохгүй. За хоёрдугаарт бол үнчрөнгөөр тийм ээ. Гуравдугаарт бол хамгийн том алдаа бол улс төрийн нам өөрөө хамгийн том ажил олгогч мэтэр өөрийгөө хардаг байхгүй. Түрүүний бидний ярьсан нөгөө төрийн албаны зөвлөл дээр 30-40 мянган хүнийг одоо төрийн албанд халсан салсан байна. Улсын үйлдвэрийн газарт 20-30 мянган хүнийг тавьсан байна. Тэр улс төрийн нам бол ажил олгогч биш шүү дээ. Улс төрийн нам бол тэрийг л одоо олгогч байхгүй. Ойлгуулж одоо хэдийгээр сонгуулийн хуулиар цөөхөн хоногт байсан ч гэсэн тэрийг л хүмүүс ойлгосоо л гэж бодох юм. Яриул их олон сэдв байна. Хамгийн гол нь таны ярианаас би одоо энэ нэг мэдээлэлтэй байх, өөртөө мэдээлэлээ шаардах асуудал бидний хувьд, жирийн иргэдийн хувьд үлдчихэв. Та бүхний хувьд тэр улс төрийн эр зоригийнхаа аль гаргах үлдлээ. Ингээд амжилтсаа баярлалаа. За их баярлалаа та бүхэнд. Цаг үеийн үзлүүд нэвтрүүлгийн удаагийн дугаараар улсын хурлын гишүүн Лувсан Цэрэнгийн инх хамгаалан оролцлоо. Анхаар үзэгчдэд баярлалаа. Сайхан амраарай.